За, өнөөдөр хүүтэйгээ бид хоёр Цонжин болдог руу, Улаанбаатар хотоос өтсөн. Ойр дандаа ажил хийгээд хүүтэй ердөөсөө цаг зав гаргаж чадахгүй байжсан. Тэгээ удалгүй Цонжин болдог харагдаад, хүү маань хараад зөндөө баярлсан. Баярлж байна уу, миний хөө? За. За, аав хүү хоёр. Нэг хөтлөө. Цонжин болдог дээр ирсэн. Хүүгийнхаа захиалгаар. Миний хөө өнөөдөр цонжин болдог үзье гэж. Миний хөө яаж цонжин болдог байдаг юм мэдсэн гэж. За, би YouTube-ээс үзсэн. Компьютер хийж. Компьютерээс үзсэн бэлээ. Компьютерээс Google-ээс үзсэн. хайсан шүү. Google-ээс хайсан, тий? Тэгээд цонжин болдог үзье ааваа гэ. Тэгээ би за тэгье гэж. Хоёр өндөр цонжин болдог үзэж байна. Би хүүгээ хийсний дараа л бодлоо. Бид нар чинь нөгөө нэг цонжин анх байгуулагдахаас эхлүүлээ зөндөө ирээ үзсэн. Тэгээ ердөөс одоо тоохоо болцыг нь хаашаа нэ үзсэн болохоор за цаг бодоод гэсэн. Тэгсэн маань хүү маань ердөөсөө үзээгүй. Тэгээ өнөөдөр ингээ үзэхээ явж байна. За, ойроос нь харсан чи ямар санагдаж байна, нөхөө? Ой. А? Ой. За. Тэн дээр бас хүмүүс гарцсан. Хүмүүс гарцсан байна уу? Тэр дээр. За, одоо хоёлаа тэр дээр нь гарan заяа. За, Занжин болдогд ойрд хажуугаар нь зөндөөл явсан болохоос яг ороогүй ингээ харсан ч бас сүрдмээр сайхан харагдчихсэн шүү. За, минийх одоо орлоо да. Одоо дээшээ лифтээр гардаг санагдах. Аавнаас нөгөө нэг дээшээ нэг гараг айгүй утсан байна. Одоо эндээ ингээд ойчирлж гин хүмүүс. За, ингээ кассан дээр нэг том хүний 30 мянга, хүүхдийн 6 мянган төгрөгөөр орд юм байлээ. За, ингээ оронгууд маш том монгол гутал байсан. Хүмүүс монгол гутлыг хараад маш их гайхаад, аваа энэ үгүй гутал мөн үү гэж асуусан. Хүмүүс бол дотор нь ороод маш ихээр зураг авахулж илээ, бичлэг хийж илээ. Одоо хоёул юу руу гарах гэж байгаа юм бэ, хөө? Лифтээр. Тэшээ Чингисийн өшөө рүү гарах гэж байгаа, тий? Морин дээрээ гарна, тий, миний хөө? За, лифт ирлээ. За, суулаа. За, одоо Хамгийн дээдлийн кнопыг дарч, миний хөө. хамгийн дээд хоёр хэн гурав. За, гурав тавнараа. Андаа зүг гарна шүү. За, хурдлаач. Гоё нөө. Мээжглээ. Хайчихлаа. Хамаагүй ийшээ тийшээ толгойгоо тонгойлох болохгүй шүү. Спасибо. Thank you. Дээшээ гараад ирсэн чинь Чингис хааны мөн шиг маш гоё сүрдмээр сайхан харагдчихсан. Хүмүүс маань зөндөө баяртай байсан. Тэгээд бид хоёр үдчээ буугаад ирсэн чинь энэ сайхан хөгжим тоглож исэн. Монгол хөгжмөө тоглоод хүмүүс маань харж нэлээд удаан зогссон. За. За, хүү бит хоёр энэ болдгоо үзээд урагшаа харсан хаалгаараа гард юм байна. Тэгээд гараа явж байна. За, сэтгэл ямар байна? Гоё. А? За, хүмүүс дугуйгаа гаргаж унаа гэж дугуйгаа унаад бит хоёр нэлээд удаан байж байгаа. Тэгээ явсан да. За, ингээ өнөөдөр айл дуслаа.